Орчин үед хүн төрөлхтний хэрэглээ маш ихснээс холбогдуулан одоо энэ жижигхэн технологийн хог хаягдлууд дэлхий дээр маш олнороо цугларч байна. Харин технологийн компаниуд үүний эсрэг маш олон шийдлүүдийг авч байгаагаас Nothing брендийг өнөөдөр онцлох гэж байна. За жишээлбэл Nothing брендийн артлын таг болон хажуу талын хүрээнүүдийг 100% дахин боловсруулагдсан одоо материалуудаар био хуванцар болон хөнгөн цагаан алюминиумыг ашигладаг гэдгээрээ маш өвөрмөц шийдэл болж өгсөн. За мөн дээрээс нь үйлдвэрлэлт дээрээ нөхөн сэргээгдэх эрчим хүч буюу одоо нар ус гэх мэтчлэн цахилгааныг үйлдвэртээ ашигладагаараа маш том байгаль орчиндөө хөрөнгө оруулалт хийж байгаа брэнд юм. За хэдүүлээ өнөөдөр Nothing Phone 3-ын талаар баг зэрэг ярилцгаана. За энэ бол Android дээр гарсан хамгийн сүүлийн үеийн Snapdragon 8S 4-р үеийн чипсетийг суурилуулж өгсөн. За тэгэхээр өмнөх загвараас 15% хурдан ажиллагаа, хурдан гүйцэтгэлийг гаргах чадвартай Nothing Phone 3 байгаа. За 120 Гц-ийн дэлгэцтэй 256 512 ГБ-уудын багтаамжтай мөн 14 болон 18 ГБ-ийн RAM-уудтай. За тэгэхээр мультитаск болон тоглох үеүүдэд таны утсыг ямар ч гацалтгүйгээр ажилуулах бүрэн боломжтой болсон гэсэн үг. За 2 SIM карт орно. За мөн ардталтаа одоо Glyph интерфейсийг суулгаж өгсөн байгаа. Тэр маань одоо яг энд харагдаж байгаа шиг цагаа харах боломжтой. За мөн жижиг виджетүүд тоглоом байрлуулж өгсөн байгаа. Мессеж дуудлага ирсэн үеүүдэд яг энэ артлын Matrix Glyph дээр таны бүх мэдээллүүдийг гаргах боломжтой гэсэн үг. За Nothing Phone 3-ын арын энэ Matrix одоо Glyph гэдэг функцээс гадна Essential Intelligence суулгаж өгсөн байгаа. За тэгээд тэрний хажуу талын одоо физик бас товчлуур байгаа. За одоо энэ товчлуурын тусламжтайгаар та скриншот хийгээд тэр дээрх мэдээллүүдээ нөт болгож авах. За AI-тай холбогдож цаашаага мэдээлэл дамжуулж тэндээсээ авах эсвэл шууд аудио рекорд хийгээд тэрийг анализ хийх AI-тай хоёр нь холбогдсон тийм амар тусламж гэсэн үг л дээ. Тэгэхээр энийг ашиглаад илүү их мэдээллийг хурдан боловсруулах боломжтой гэсэн үг. За тэгээд үнэхээр smooth 2 SIM карт орно. Ямар ч гацалтыг мэдрүүлэхгүй. Тэгээд апдейт болгоно хамгийн түрүүнд гялс татдаг. Энэ бол Nothing Phone 3 байлаа.